Дрона хийхдээ одоо яач вэ? Unboxing хийцгээе. За, сайн байцгаана уу? Та бүхэндээ гэгэн туглаг энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Камертай аяллаа шинэ дугаар эхлэхэд бэлэн болж байна. Энэ удаагийн дугаараа эхлүүлэхийн тулд би энэ ард харагдж байгаа Monnis компани гадаа ирсэн байна. Monnis компани бол миний камертай аялал блогийн маань хамтрагч байдаг. Энэ удаа Monnis компани хамт олон цоо шинээр ирсэн Nissan Navara 4X Pro гэдэг машиныг аялалд маань зориулан гаргаж өгч байна. Энэ машиныг хамтдаа unboxing хийцгээе. Аялалдаа цаашаа гарцгаая. За машина хүлээж авахаар орж байна. Машина хүлээж авна да. За тэгээд. Машаа. Бүх юм бэлтцэн тий? За. Миний яриад байгаа Pro 4X гэдэг загвар энэ байна. Nissan Navara 4X Pro юм уу? Pro 4X юм. За. Тийм үү. За, янз бүрийн байгаа даа энэ. Энд ч одоо хэд оны загвар вэ? 26. 26 оны загвар. Дөнгөж орж ирээ байж байгаа. Номерыг тавих уу? Тэгнэ. Гарч байгаа. За ингээд шинэ машины номерыг нь тогтоож байна да. Monnis Motors гэсэн номерын суурьтай. Ингээд хөшөөд оруулсан. За ингээд 8436 гэсэн Navara Pro 4X шоуж ивэл тэр чинь манчин байгаа шүү гэж. За ингээд нэгэд харах юм бол хараа. Энэ бүх юмнууд наалттайгаа. Йоо энийг хуулахгүй. Ингээд хуулж аваад. Энэ өрөөлийн юм уу? Энэ харж байна. Энэ ингээ хуулж авна. Энийг бас хуулж авна. Ингээд хуулаад за ишиг дүглээч. Энийг бас ишиг түр ишиг хийнэ. За энийг овцын ундаа тэгсгээ хуулна. Энэ ч одоо юу гэдэг вэ? Энийг хуулах. Энэ нь одоо толгой дээр үйл болохгүй. За ишээч. За ингээд батархан энэ за харж гин ард юм. Энэ дээр харагдах нь энэ харж гин 20 км гэж. Үйлдвэрээс гараад 20 км. Тэр 418 гэж байна. Тэгэхээр одоо банкнд байгаа бензинээр явах юм байна. Банкнд тал банк бензинтэй ирнэ 418 км гэж. Энэ хөгжим бол янз юм л да. Урдны нөгөө D23 хөгжим бас нэг юм хөөс. Ерөнхийдөө сайхан байна. Хөгжим нь D23 шиг юм те. Артлын энэ минь те. Би нэг ачаа заваар болох учраас энэ минь ингээ байж. Тэгээд би энэ нэмэлтээр нөгөө энэ ийм таггүй байт юм лээ энэ дээдтэй. Энэ нөгөө ачаа хийгээд түгжээ явж байгаад амар гэдэг ийм тагийг нийлгээд авсан. За ийм машин байна. Monnis дээрээс машина. За одоо Apu компани дээр ирж байна. Apu шунхлаа сайхан компаниуд, Монголын томоохон компаниуд миний аяллыг нэмээд итгэдэг. Apu компани дээрээс орж бүтээгдэхүүнүүд авч явах хэрэгтэй. Замдаа хэрэглэх ус ундаа, жуус гэдэг юмуд авах гээд ирж байна. За эзэхай ивент итгэж Apu компаниар ороод бүтээгдэхүүний дээжээс нь авчлаа. Ус авлаа, ундаа авлаа. Бас зүгээргүй ганц нэг алтан гов дөргөө авчихлаа. Ингээд аяллаа үргэлжлүүлэхээр цааш үдэж байна. Утгагүй сонирхолтой газар очно хэдүүлээ.
Өнөөдрийн дугаарыг Сэлэнг аймгийн Сүхбаатар орчимд байдаг сонирхолтой газруудаас түүрлэн тавхан төлөвлөлнө. Өчтөр хотоос гаш тохиод ороохон Сүхбаатар хотоос өнгөрөөд энэ тужийн насны нөгөө шинээр ойжуулсан, сэргээсэн бүс байдаг. Тэрний ойролцоохоо ирээд ийм сайхан ногоон хөндөд хонлоо, сайхан дулаахан хонлоо. Энэ Navara 4X Pro гэдэг загвар Nissan-ы. Энэ миний майхан гэмэн 3 энд хонлоо. За тэгэхээр яг одоо эндээс би жоохон яваад 10 орчим явах юм уу да. Яваад тэр тужийн насны дахин сэргээсэн бүс рүү хорно. Тэн дээр өндөр цамхаг дээрээс очиж харах төлөвлөгөөтэй байна. Яагаад дахин сэргээсэн гэхээр тужийн нас маань нэг хэсэг нөгөө зах зээлийн шуурганд өртөөд хөрөөдөгдсөн, устсан. Бас нэг хэсэг нь болохоор түүмүрт ороод устсан. Тэгээд тужийн нас гэдэг газар баг хоосон шахуу болсон байсныг сүүлийн жилүүдэд сэргээн босгоод үржүүлээд маш сайхан ой болж байгаа. Тэрийг хэдүүлээ очиж үзнэ. За дараа нь би Алтан булаг орж тав хүндээ сонирхуулах санаа байна. Сайхны хөтөл орно, ээж мод орно, өшөө хаан байж болохоор сонирхолтой газруудыг төвөрлөж өнөөдрийн дугаараараа тав хүнд сонирхуулнаа. Ингээд аяллаа цаашаа үргэлжлүүлнэ. Хамт байгаараа, сав дараараа, дэмжлэгээ хайрлаараа. Явсаар агаад хонлоо гадраасаа хөдлөөд тужийн нарсан дээр хүрээд ирсэн. Тужийн нарс гээд сайхан газар байдаг. Энэ нөгөө нөхөн сэргээсэн газар байхгүй, шинхэн ой гэсэн үг. Шугам татаад ингээд тавьсан шиг ингээд эрийгээ цаахан харагддаг. Энэ өндөр дээрээс харахад би үл энэ тужийн нарсны нөхөн сэргээсэн залуу ой голд байдаг. Нэг ойролцоогоор 5 давхар байшингийн дайны төмөр цамхаг дээр сая гараад ирлээ. Энэ дээрээс орчин сайхан харагданаа. Хүний гараар нөхөн сэргээл тэгээд яаж гой харагч болдгийг энэ дээрээс хэрж мэдрүүл гоё. Бид нар байгаль дэлхийнхаа өмнө ямар хариуцлагатай байж болдгийг, энийг хайрлах чадвал бид нар ямар үр дүнд хүрдгийг, тэ? Буруу хүмүүсийн гарт өртсөн зүйлийг бид нар сэргээж хадгалж бас гоё болгож болдгиймаа гэдгийг бүр мангар том жишээ. Энд 10 сая гаруй мод тарьсан гэж байгаа. Шинээр сэргээж. Яг ямар шалтгаанаар энд мод тарьсан бэ гэхээр 90-ад оны үе 2000 он арай гараагүй байхад нөгөө модны хууль сулгаач нар тужийн нарсыг хятсан байхгүй болгосон. Бараг 90% байхгүй болсон тужийн нарс. Түүнээс гадна ойн төмөрч бас нөлөөлсөн баг энд. Тэгээ 2000-ад оны ихээр ерөнхийлөгчийн зарилга гараад тусгай хамгаалтанд авсан. Түүнээс хойш нөхөн сэргээлт хийсэн. Түрүүн би хийсэн 10 сая гаруй мод энд таригдсан. Нарсан ой. Янзын гоё харагдана. Энэ дээрээс ирээд ингээд та нар дээр нь гараад ингээд харах юм бол зүгээр ирээдл өөрчлөсөн залуухан нарснуудыг харж болно. Цоо шин гэсэн үг. Гоё харагдсан юм аа. Ирж үзэх хэрэгтэй. Ирж үзэхдээ л амархан. Улаанбаатараас машинаар захиад Сэлэнг хүртэл 300 давхих нь. Тэгээд Сэлэнгээс Алтан булгийн замаар орж дахиад уршаа жоох явж байгаа салаад сайхан эсрэхийг замдаг үл завсаар гад энд хүрээд ирнэ. Аймгийн төвөөсөл нэг 20 гаруй дахиад хүрээд ирнэ. Зам нь ямар ч асуудал байхгүй. Унаа тэргүй л та Улаанбаатараас галтрыг зуугаад Сүхбаатар өртөөн дээр буугаад тэндээс үйлчлэгээ үзүүлдэг такси тээвэрлэгч нар байгаа. Тэдэртэй холбогдоод наашаа ингээд энийг үзэнгээ өшөө бусд юмнуудыг үзээ явчихдаг. Ийм аялалч хийж болдог. Ийм сайхан газраа. Амьтны үед бол бас баялаг гэж байгаа шүү дээ. Буг байдаг, гөрөөс байдаг, чон, үнэг, баавга, гахаа. Шөө жижиг шинжтэй гэрэм зурнаас өсвөл төрөл бүрийн амьтан байдаг. Ер нь бол амьтны аймаг оршин тогтнох сайхан газрыг хүний гараар нөхөн сэргээгээ бий болгох ийм сайхан тааламжтай газар юм байна.
За тужийн нарснаас явсаар хагаад ээж мод, өсөг мод, удган мод гэдэг янз янзаар нэрлэгдэх сайхан тахилгатай шүтэнтэй газар үргэлжлэн ирлээ. Түрүү хэлсэн алтан булаг орно гэд хөдөлсөн боловч очиод та нарт яг юу сонирхолтой ойлгосонгүй. Тэгээд энэ удаа тийм юм байна. Дараа харин алтан булаг шахт улаан үүд гэд аялал ивэл цогцоор сонирхолтой байж магадгүй гэд оошлуулчихлаа. Ингээд ээж мод дээр ирсэн маань ээж мод Сэлэнг аймгийн Шамар сумын нутагт байдаг. Хотоос нэг 300 орчим давхад ир чинь аймгийн дөөс 12-3 км. Засамлаар давхад засамлаасаа салаад нэг 2-3 км сайхан эсэнд дүүр давхад ороод ирчих. Ийм газар. Түүхээ их сурвалжид болохоор 800 жилийн өмнөөс эхлээд бөөгийн жамсаар тагтаг шүтдэг байсан гэдэг юм байна. Бөөгийн дахилгатай газар жил болгон 4 сард нутгийн иргэд шүтлэгтнгүүд цуглж тагтаг. Тагихтаа хүн зон олон минь амгалан байгаасаа, цагаагаар сайхан байгаасаа, уул ус маань тэг сайхан дүүрэн байгаасаа, таван шум мадман тарга тавэр гих байгаасаа гэд янз янзаар хүслээ шивнж залбирч таглагаа хийдэм байна. Ээж мод гэд нэрлэгдээд байдаг энэ газар би ирж ивжсэн маа намайг ирэхэд айгүй өндөр тийм бүх мод байдаг гэсэн санагдаж болчихсгүй. Их олон салаам өчртэй тийм мод байдаг гэсэн санагдтыг. Хожим гал төмөрөөс болоод шатцсан. Гэтэ тэр гал төмөр нь зүгээр ч гал төмөр биш. Энд дэсэн сүсгтүнгүүдийн тамхины цогоор гэлөө ард түвшний цогоор гэлөө шатцсан гэж яригдсан байлаа. Тэгээд түүний дараахан нутгийн иргэд лам хуу бүгдээрээ нийлж хагаад хажуугийнх нэг модыг бас амьлуулж аргадж гууж байж ээж модоо амьлуулж авсаа гэж ярьдаг. Гой газар ирсэн хүмүүс ингээд өдөө бодоогоо өргөөд хүслээ шивнээд явж байгаа сайхан харагддаг. Гэтэ залбиртаа нэг онцлог байд юм байлаа. Юу гэхээр сүү өргөл орчин руу ингээд сайхан өргөж болно. Мод руугаа бол нэг өргөж ирэхгүй гэж байгаа байхгүй. Ариг хүргүүл энэ элсэрхийг энэ хөрсөндөө шингэхээр өрг. Тэгээ бас мод руугаа хэрэггүй. Залбирх юм бол одоо бидний ингээ хоёр гараа хамсараад ингээ залбирдаг штэ. Тийм биш. Хоёр алга дээш нь харуулдаг ингээд залбирх хэрэгтэй гэж ярьдсан байлаа. Тэгвэл одоо бас буян болж хүсэл болж би тийм сайхан авшигтай газар шүү гэж хэлж байна. Наашаа ирж үзэх хэрэгтэй. Энэ бол үнэхээр ариун дагшин газар жилийн 4 үлрэл хизээж ирэхэд үлээгээд авах ийм сайхан газар байд юм шүү. Та бүхэн зорж ирээрэй. Одоо нэр энэ дэрслэх эн чинь бол одоо нөгөө сүүлд дахиад амьлуулсан ээж мод маань гэж байгаа байхгүй. Энүүхээ нойрхон бараг 100 метрийн зайтай хууч нөгөө шатсан ээж модын анхны ээж мод гэж байгаа. Тэрний үндэс байдаг. Тэрийг хөдлөө очиж сонирхцгаа. Ард байгаа энэ бол нөгөө анхны ээж модны үнцийг хадгаж байгаа. Өргөө байгаамаа. Иш орж сонирхцгоё. Анхны ээж модны өргөө читэ бодох байх хүсэж байна. Зүтэй. Урага зандан ээж. Би яг ийм модонд дэгдэж байгаа. Ийм хатаг амдар инээ тэр бол тийм олон өчртөө 100 салаам өчртөө гэж ярьдаг штэ. Тэгээ энэ ч домог нь болохоор өдрийн цагаар үнцээрээ 5 голтой холбогдож шөнийн цагаар үнцээрээ 3 маргалттай холбогддог гэж ярьдаг. Тийм амьтай мод байсан гэж ярьдаг юм л. Яг одоо энэ бол нөгөө анхны модны шатад үлдсэн үндэс нь энэ байна да. Анхны ээж модны
За энэ л маань үргэлжлээд явсараагаад ээж мод нэр ирчээд буцаж байна. Сайхан газар ариун дагшин хүндэтгэлтэй ийм сайхан газар. Та бүхэн бүс зорж иж үзээрэй. Бас хүслээ шивнэж өөртөө бас аз хэмэр дуудаж бас болох юм шүү гэж хэлмээр байна. Ингээд дараагийн газар руу яваа. Дараагийн газар Сэлэн орхны бэлчээр. Сонирхолтой газар. Орхон сэлэнгийн бэлчээр. Удахгүй эргээд уулзъя. Сэлэнг аймгийн Сүхбаатар хотын орчимд хийж байгаа нэг өдрийн ажил маань сайхан болж гинэ үү. Сая ээж модноос дахиад аймгийн төвийн дууртлаар шохуу давхсаар агаад Сэлэнг орхон голуудын бэлчрийн ойрхон ирчээд байж. Аймгийн төвөөс ингээд хойшоо сайхны хөдөл ордог зам байдаг байхгүй. Тэр замаар явж байгаад нааша салаад энэ хуучин модны үйлдвэр гэж байна. Сүхбаатарын модны комбинат гэдэг. Тэр комбинатын дундуур гараад нэг ошуу ингээд шорон замаар давж мавж агаад одоо миний энэ байгаад зэхтэр ирж болно. Жоохон тийм эвгүүдүү гэхдээ амар сүттэй үл биш. Ямар ч машин явж болно. Болгоомжтой л явчих юм бол энд ирчих болж одоо энд уул болдог бол хонж монол гоё л ах. Яг гэхдээ 5 м 10 м-ийн зайтай галтрыг явдаг болохоор байсагаас ирээд байгаа. Түүнээс ийм нэг битүүд дугуйд газар ороод ирсэн гоё л байна. Одоо энэ миний цааталт ингээд төмөр зам тэрний цааталт орхон гол орсож байгаа. Тэгэхээр бас сайхан л газар ирсэн байж байна. За илүү томор яах вэ? Одоо эндээс нэг километр орчим явхад орхон сэлэнгийн бэлчээр байгаа. Та нар одоо миний энэ артлыг харж байгаа уул шүү дээ. Энэ уулны ийшээ ингээд яваад алхаад одоо энэ дамнаад жоохон алхах юм л километр ихтэй алхахад уулын ороод дээрээс очиод харахад Сэлэнг орхон голуудынхаа бэлчрийн дээрээс ингээд харах болцоод гоё газар. Заавал ирж сонирхож үзэх хэрэгтэй. Яг тэр эн чинь орхон голууд Монголын хамгийн урт гол байхгүй. Аранга аймгийн Цэнгэр сум билүү. Уранга аймгийн Батүрцэт тэр хавьяас ингээд их аваад урсаар агаад энд ирж орхон гол цутгадаг. Замдаа эн чинь Ерөө гол, Хараа гол, Туул гол, өшөө юу вэ бас олон голыг өөртөө нэгтгэдэг. Сэлэнг мөрөн бол та бүхэн мэдж байгаа. Хөсгөл аймгийн Төмөр уулаг суманд 4 гол нийлдэг байхгүй. Нэг талаас нь эдрийн гол, чулуутын гол нийлээд орж ирнэ. Нөгөө талаас нь дэлгэр мөрөнд юуны гол үлээ. Бүксээ гол юу вэ? Ийм 4 гол нийлээд Сэлэнг мөрөн болоод наашаа явсараад энд ирдэг. Хамгийн усыг их усыг цуглуулдаг гэж. Дандаа бас олон голыг өөртөө нэгтгэнэ. Одоо тийч жишээ нь юунаас өсгөл далаагаас их аваад урсж байгаа эгийн гол гэтэл дандаа 5 гол өөрийн голыг нэгтгэж бас голуудыг нэгтгэсээр хагаад Сэлэнгд орж ирж цутгадаг. Энэ хоёр ингээд нийлээд эндээс Сэлэнг мөрөн гэдэг нэрээрээ цаашаа 20 орчим явд юм уу да Орсын хэл гараа авчина. Цаашаа байгаль талаад очиж цутгах. Байгаль талааг усаар хангадаг. Ийм сайхан мөрөн байна. Ус мөрөө олон чиг Сэлэнгийг нь яаж хөцөхөө гэд дуу хүртэл байдаг үстэй. Сайхан их устай. Сайхан намун тогтун усгалтай. Дрон онгаа за. Яа доо. Дрон ахистой боллоо. Яач вэ? Аяа унаа.
Факт чанахгүй юм да. Орхон сэдгийн бэлчээр дээр сая дрон унгацсан. Дрон өстө хөр хэлтэй болж. За тэндээс яваад би энэ юун дээр ирчлээ. Сайхны хөтөл дээр ирсэн байж байна. Өнөөдөр сайхан газар одоо явлаа, 4 газараар явлаа. Сайхны хөтөл дээр ирсэн. Энэ хуучин урд нь бол энэ дор бичсэн байлээ. Тэмээ үзүү гэдэг нэртэй газар байсан. Тэгээд Сүхбаатар Жанжин Орос руу явах гээд энэ хөтөлтөөр давж гарч ирээд ямар сайхан хөтлөө гэж хэлсэн гэж байгаа. Тэгээд сайхны хөтөл гэдэг нэртэй болсон тэр зэгээс хойш гэж бичсэн байлээ. За энд зорж ирэх хүмүүс сайхны хөтөл дээрээс ирэх юм бол маш олон юм үзэж болно. Энэ үзэсгэлэнт байгалыг энэ өндөр дээрээс толдоо харж болно. Мөн энд ингээд янз бүрийн жижигхэн хөшөөнүүд байдаг. Тэрийг бүдэлж болно. Хад чулуу дамжаад гоё кафетай явж болно. Түүнээс гадна энэ шат хийцэн байна. Нөгөө зип юу лээ? Хүмүүс нөгөө юмар зүгдэг гулгадаг. Тэрийг хийцэн байна. Савлуур шат хийцэн байна. Айгүй олон сонирхолтой юмнууд хийцэн байна. Тийм болохоор наашаа зорж ирээд үзээрэй гэж миний хувьд урьж байна. За өнөөдөр ингээд би та бүхэнд 4 газар сонирхууллаа. Түүнээс гадна энэ ойрхон Ханан Өндөй гэж байгаа. 1921 оны Ардын хувьсгалын журам цэрэг энд цуглаад эндээс хяактыг чөлөөлж Ардын хувьсгал эхэлсэн түүхтэй ийм газар. Хажуу талд нь Ханан хад байдаг. Маш өндөр хэрмийн ийм цайзын хан шиг том өргөн Ханан хад байдаг. Тэрнгээрээс орж үзэх болно. Түрүүн өглөө очсон нөгөө тужийн насны наатлаар чинь нөгөө 2 ис гэж байгаа, оргих юм бол гэж байгаа, гүн нуур гэж байгаа. Өшөө үзэсгэлэнтэй маш олон газрууд тэр байгаа. Ялангуяа нуус төвчөнд гардаг нөгөө Бөөрэрийн тулаан гэдэг алдартай тулаан чинь яг тэр газар болсон байхгүй. Тэр мэтээс өсвөлөд олон газрыг та нар ирэх юм бол нэмээд үзэж болно шүү. Мөн загас жарахаа эргүүлдэг бол та нар орхон гол дээр ирж болно, сэлэн бүрэн дээр ирж болно. Яач гой зугаатаагаа аялж бүгдийг үзэж болно. Гагцгүй эх орноо хайрлах хэрэгтэй. Мөн сэлэнгийн шумууланд бэлтгэлтэй ирэх хэрэгтэй шүү. Зуны дэлгэр цагт ирж байгаа бол сэлэнгийн шумуулыг тооцоолж үзээд бэлтгэлээс хангаж ирээрэй. За ингээд энэ удаагийнхаа дугаарыг үүгээр өнөжрүүлж байна. Энэ хүртэл үзсэн үзэгч танд баярлалаа. Саб дарж амжаагүй хүн байгаа бол subscribe дараарай, лайк, comment, share гээд дэмжлэгээ өгөөрэй. Дараагийн дугаараар иргэн уулзлаа. Баяртай.